2023 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөг батлахтаа 9 дүүргийн хэмжээнд эзэмшиж байгаа 255.2 га газрыг нь 4386 эргэнд өмчлүүлэхээр тусгасан байна. За энэ дагуу 4386 эргэний газар ашиглалтын байдлыг судалгаа хийж өмчлөх боломжтойгийнх нь хүсэлтийг цахимаар хүлээн авч шийдвэрлэх талаар нийслэлийн засгийн зөвлөлийн хурлаар хэлэлцжээ. За нийслэлийн иргэдэд газар өмчлүүлэх явц одоогийн байдлаар 7 шат дамждаг тул хугацаа шаарддаг. За тиймээс цахим систем ашигласнаар төрийн үйлчилгээг орон зай цаг хугацаанаас үл хамааран төрөн шуурга хүргэх боломж бүрдэнэ. За тиймээс тодруулж хэлвэл нийслэлийн 2023 оны газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусны дагуу иргэд эзэмшиж байгаа газраа өмчлөх хүсэлтэд газрын удирдлагын цахим системээр гаргах боломжтой болж байна. За тэгээ иргэдэд сурталчилгын энэ төр ажиллаа хийгээр гол нь энэ хүмүүс чинь өөрсдөө захимаар бүртгүүлж асуудлаа яа шийдүүлж явах хэрэгтэй тийм. Энд тэгээ хэзээ явна гинэ? Одоо ер нь 30 хоногийн дараа хөгжүүлэлтийн ажил хийхээр ажлын даалгавар бүх юм бэлэн болсон байна. Энэ нөгөө 2636 иргэн чинь өмчилж болно гэдгээ өөрөөсөө мэдэх ёстой шүү дээ. Масс мессеж үйлчилгээгээр хүргэх дээр нь үйлчилгээ нөгөө гар утасны аппликейшнээр бас хүргэхээр хоёр замаар мэдгэдэхэр байгаа. За боломжийг ашиглаад зарим нь ашиглаж чадахгүй болчихлоо. 2023 онд өмчлүүлэх нийт газрыг бид нар эхний ээлжинд судалж үзсэн. За энэ дээр системийн аргаар буюу одоо газрын байшлаар нь хиймэл оюуханаа бодлого хийж үзэхэд нийтдээ 2636 иргэнийхийг бол шууд өмчлөх одоо ямар нэгэн хамгаалтын зурвас болон хориглолт хамгаалтыг бол зөрчөөгүйгээр байгаа. Тэгэхээр энэ 2636 иргэний асуудлыг цааш бид нэр ярилцаад явна. А хойдлынх нь үлдэж байгаа буюу 1750 иргэний газрыг бол одоо болж байгаа процессор буюу хурлаараа нэг үслэн хилцээд шийдвэр гаргаад явна гэдгээр ярьж байгаа. Нийслэл газар өмчлүүлэх ер нь шатараал нь яаж явдсан бэ гэхээр эхлээд тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд урд он иргэн маань тусгаад энэ тухайн иргэний хурлаараа батлагдаад мөн энэ маань засгийн газраас тогтоол гаргаж баталгаажсанаар ерөнхийдөө тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөний дагуу иргэнд өмчлөх газрыг бол одоо манай дээр буцаж өмчлөх шийдвэр гаргахад олно гэж үзэж байгаа. За эндээс тухайн дүүрэг нь тухайн иргэний хүсэлтийг хүлээж аваад энэ дээр бол 20 хоног байгаа. За тэрний дараа цахимжийн төслийн бэлтгэл нийслэлийн зөвлөлийн хурлаар орж хилцүүлээ зөвшөөрөгдсөн тохиолдолд цэцэрлэгийн цахимжийн төсөл рүү бэлтгэгдэж яваад за тэгээд 14 хоногийн дотор нийслэлийн цэцэг дараас цахимжлалын шийдвэр нь гараад иргэн маань тухайн шийдвэрийг авч улсын бүртгэлдээр баталгаажуулж авснаар ерөнхийдөө бол энэ процесс маань явж байгаа. За тэгэхээр цахим систем болгоод энэ иргэнд ямар ашигтай бэ гэж үзэх юм бол энэ нийслэлийн газар зохион байгуулалтын албанд өргөдөл гаргахаас эхлээд нийтдээ 56 хоногийг зарцуулж байгаа. Тэгэхээр цахим систем дээр орох юм бол иргэн маань өөрөө системээс шууд цахимжийн төсөл рүү өөрийн хүсэлтийг шууд чагсаалтанд оруулах боломж бүрдээ авчиж байгаа. Энэ маань энийг бүрдүүлж яаж ер нь системээс ялах вэ гэхдээ хиймэл оюуханаар тухайн нэгж талбарыг ямар нэгэн хориглох хамгаалтын бүс давхцалгүйг тодорхойлсноор энэ шууд боломжтой байна гэдгийг анх өргөдөл авахт нь систем өөрөө хүлээгээд авсан байх гэсэн үг. Тэндээсээ газрын өмчлөлийн хуваарьлаар иргэн маань өөрийн хүсэлтээр байдгаас тухайн хүссэн цагтаа шууд хэмжээнд төсөл рүү оруулах нөхцөл байдлыг бол бүрэн хангаж өгч байгаа гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө түрүү 67 хоног байсан бол 21 хоногийн дотор иргэн маань өөр гар дээр бол газар өмчлөх хэрхийг хэрэгжлэхийг бүрэн авах болцоотой. Нийслэлийн засгийн зөвлөлийн хурлаас иргэдийн хүсэлтийг цахимаар хүлээн авах ажлыг зохион байгуулж шийдвэрлэн ажиллахыг үүрэг болголоо.